Үндэсний хуулийн нэмэлт өөрчлөлтөөр сонгуулийг тогтолцоог өөрчлөх, улсын хурлын гишүүдийн тоог нэмэх, сайд нарыг улсын хурлын гишүүдээр сонгодог болох төрийн сүлжээг өөрчлөх гэх мэт заалтуудыг тусгаар яригдж байгаа. Өнгөрсөн 7 хоногт гишүүдийн цорогтой ажиллаж эдгээр асуудал дээр иргэд сонгогчдын санал бодлыг сонссон юм а. За нийтдээ бид нар 2000 гаруй иргэдтэй уулзсан байна. Тэгэхэд бол иргэдийн зүгээс за ерөнхийдөө бол яг зарчмын хүрээнд оруулах гэж байгаа гол саналууд бол ерөнхийдөө бол болж байна. Ялангуяа хүний эрхийн саналуудыг үлэх дэмжиж исэн үндсэн хуулийн цэц хүний үндсэн маргааныг тасалдаг болох, авч хилцдэг болох, за мөн үндсэн хуулийн цэцийг илүү их доктор сууршилтай улс төрөөс хараат бас байдлаар ажилуулах, гишүүдийн тоог нэмэхтер манай баян зүрх дүүргээс сонгогдсон бид гурав бол 200 гаруй мянган иргэний төлөөлдөг байхгүй. Одоо манай баян зүрх дүрч удахгүй 400 мянган иргэнтэй болох гэж байгаа юм дүрэг. 2 хуваагдсан юм дүрэг. Тэгэхээр 200 гаруй мянган иргэнтэй бидний хувьд бол болоо бас төлөөлөл бол бас нэмэхэд бол ойлгож байна. Гэхдээ хариуцлагатай байх хэрэгтэй. Чулгандаа суудгүй, идэвхтэй ажил дээр оролцдоггүй, иргэдээс ингээд хол ийм байх юм бол хидж байгаа нэмэргүй гэсэн бас тийм шаардлага бас тавьчихсан. Иргэдийн зүгээс бас төрийн сүлдтэй их солих төр ерөн санал нэгтэй байт юм байна. Миний олон сарын 2019 онд бас хилцэгдэж байгаад тэгээд одоо хилцүүлэхд орж явж байгаа төрхөцсөн санал юм шиг байна. Тэгэхээр хүмүүсийн зүгээс бол энэ бол маш их дэмжиж хэжсэн. Цаазын ялан дээр бол нөхцөл байдлыг бол хүмүүсдээ бол ойлгож ийм олон улсын гэрээнд нэгдэд орцсон. Одоо буцаа гарна гэхэд бас жоохон эвгүй юм да. Тэгээд гэхдээ энэ бол шүүх одоо цагдаагийн байгууллагуудын хариуцлагыг давхар сайжруулах шүү. Тэрнээсээ ш одоо шүүх цагдаагийн байгууллага хариуцлагагүй байгаа юм чинь гэдэг юм уусгүй бол шудрагш байгаа юм чинь гэдэг ингээд нэг шийддэг асуудал байж болохгүй. Гэхдээ хүний амин дээр тулаад ирэхээр сая зөрхийн элег дээр одоо хэрэг дээр чингээ содом дарж байгаа хэрэгт ингээд хэрэг хүлээлгэсэн шиг тийм байдлаар арай мөнгө төргөхгүй жирийн ард түмний хүмүүсд ингээд хэрэг хүлээгээд дуусах юм биш үсттэй гэдэгт хэрэг хүмүүс бол бас их нэмжилж бас хүлээж авч ирсэн. Цаз ялыг иргэдээ бол үнцөлдсөн оруулахыг дэмжихгүй байна. За гишүүдийн тоо нэмэх асуудал дээр ер нь 150 эдэр гэсэн тоо явсан шүү дээ. За энэ дээр бол дэмжихгүй байна. Яг зөвхөн багахан нэмэхэд бол яг боломжтой гэж үзэж байгаа. Угаасаа хүн ам маань бол нэмэгдсэн байгаа шүү дээ, тийм ээ. Тухайн 92 оны хүн ам 2.2 байсан бол одоо 3.4 болцсон байж байгаа, тийм ээ. Энтэй холбоотой. За давхар дээл дээр бол бас ер нь бол бас багахан шиг нэмчүүд яахад болцоо тийм үгс нэг юм хөө сандлал болж байна. За тэр орон нутгийн холбоотой асуудлууд дээр бол ерөөхдөө нэмж байгаа. Сумын засаг даргаыг ард иргэдээс сонгоё. За дээрэс нь бас аймгийн даргаыг, тийм аймгийн нийслэлийн даргаыг ерөөхдөө сайн томилчихсан асуудал дээр. Ерөөхдөө босоо тогтолцоо байсан дээр болчиход шүү дээ. Одоо бид нар чинь нам номын асуудлууд хоорондоо утгатаж явсараад намтаа улс төртөөс шалтгаалаад тухайн аймаг орон нутгийн дээр одоо альва асуудлууд шийдэх юм боломж олцсон нь таагдмал болчиход шүү дээ, тийм. Тэгэхээр улс төр бол бидний хөгжлийг бол боомлоод байдаг. Энээс салъя гэж аа юу гэдэг. Сонголтын тогтолцоо холимог тогтолцоо дээр ер нь намтаа цантаал байна. Ерхдээ бол бас хэрвээ бид нар холимог тогтолцоо тэр тусмаа одоо профессионала тийм үү хүмүүсээ сонгож байгаа бол тэр доктор хүмүүсээ дугуул хийж байгаа бол бас энэ дээр их одоо эсрэг бас биш л байх шиг байна. Тэгэхээр Скватер дүүргийнхаа одоо 20 хороодын нийтдээ 7 хороон дээр нь ажиллаа. 3 гишүүн маань одоо хороодоо хувааж аваачсан. За тэр иргэд маань энэ үндсэн нэмэлтүүлэлт оруулах асуудлаар за тухайлбал одоо хүний эрхийг баталгаажуулах, за хүний эрхийн зөрчлийг үндсэн хуулийн одоо шүүх буюу цэсмаа шийдэх асуудлаар бол маш их одоо дэмжиж байна. Замун одоо засгийн газрын гишүүдийг чадварчлуулах, засгийн газрын үйлчлэгийг одоо сайжруулах үүднээс давхар дээл буюу одоо бидний нэр шиг тогтсон давхар дээл буюу одоо засгийн газрын гишүүн, парламентын гишүүн байх тухай асуудлыг бол бас дэмжиж байна. Замун одоо нийслэлийн улам үндсэн хууль дэх одоо нийслэлийн эрхцэн байлын тухай заалтыг өрчилж за Монгол улсыг одоо олон төвтэй отолох асуудлаар хүмүүс олон их дэмжлэг одоо хүлээсэн юм сэтгэлүүд хэлсэн. За мөн одоо Монголын одоо төрч ясны уламжлалт соён тэмдгийг одоо төрийн одоо сүлд болго өөрчлөх асуудлыг мөн бол хүмүүс нэлээд дэмжсэн. За сонгуулийн холимог системтэй болох асуудлаар за мөн ялангуяа залуучуудын болон одоо дунд насны хүмүүс их дэмжиж байна. А сонгуулийн одоо санал гэгддэг өнөөдрийн тогтолцоог халах зүйтэй гэж
зүгээр Ахмадуудын хувьд бол яг зүгээр устрын олон нам орж ирдэг. Зүгээр намуудад итгэж итгэж суларсан гэдэг утгаараа бол сонгуулийн одоо халимж тогтол төр зарим нэг хүмүүс бол эсрэг байр суурь илэрхийлж байгаа. За гишүүдийн тоо нэмэх асуудлаар бол ерөнхийдөө яг хоёр хуваагдмал байдалтай байна. За дэмжиж байгаа хүмүүс бол ерөөсөө нэг Монгол улс бол аюулгүй байдлын үүднээс энэ парламент сахилаа бэхжүүлэх шаардлагатай. Тэгээ тийм учраас тэр онцлогт ухаанд одоо гаргасан загвар тооны дагуу олон улсын жишгээр бол тоо нэмэх нь зөв гэж үзэж байгаа. За эсвүүцж байгаа одоо хэсэг бол ер нь төсөв санхүүгийн байл хүн дагуу учраас тоо нэмэх нь бол үрлэгэн байж магадгүй гэдэг үнсээр бол эсвүүцж байна. Тэгээ ерөнхий хандлагын хувьд бол нэг 60 орчим хувь нь бол манай Сүхбаатар дүүргийн хороод төр бол үнцөл нэмэлт ерөнхийдөө дэмжиж байна. Уцуулын нэмэлт өвчтөний талаар иргэдийн санал бодлыг гишүүд өнөөдөр Монгол Ардын намын бүлгийн хуралдаанаа танилцуулсан. Хуралдаан хаалттай хормоор явагдсан бөгөөд бүлгийн хуралдаа ямар шийдвэр гарсан тодорхой тодорхойгүй байна. Манаас 2019 онд үдсэн хуйланда гар хүрсэн, харин эртөө 3 жилийн дараа дахин ийм асуудлыг хөндөж байгаа шүүмжлүүлгээд байгаа. Гэвч их баригчид тухай цонгуулийн хугацаанд тохируулж дөрвөлтөө өвчлөлтийг гаргаж чадаагүй гэдгийг хэлж байгаа. Тиймээс энэ удаа мэдэгдэхүй зөрчилт орно хэмээн найдаж байгаагаа хэлж байна. Одоогоор үдсэн хуйлд оруулах өөрчлөлтийг тулсан тодорхой хуулийн төсөл бичиг баримт байхгүй, бүх зүйл яриа төдий өрнөж байгаа гэдгийг онцлоё.